Sky Media видео сангийн хүүхдэд зориулсан цэсний танин мэдэхүйн булангаас хүлээн авч үзээрэй. Хүн амын дунд архинд донтох эмгэг, архичин хэмээх ойлголтыг бидний нэрлэдгээр өвгөнтийн хөндийд байгаа хүмүүсийг төлөөлүүлж ойлгодог. Энэ нь зөв ойлголт хэдий ч тэдгээр нь архинд донтох өвчний төгсгөлийн шатанд орчихсон хүмүүс юм. Гэтэл архинд донтох өвчин нь аль хэдийн үүсчихсэн, бараг төгсгөлийн шатанд орчихсон хүмүүс ч өөрсдийгөө архины хамааралтай, архинд донтох өвчтөй хэмээн хүлээн зөвшөөрдөггүй нь харамсалтай. Шартдаг, шараа архиар тайлдаг бол архинд донтох өвчний дунд үе хүрсэн гэсэн үг гэдгийг мэргэжлийн эмч нар хэлж байна. Өнгөрсөн онд сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөр архинд донтох эмгэгтэй 7000 орчим хүн мансууруулах бодист донтсон 160 хүн үйлчлүүлжээ. Эмчлүүлэгчийг ар гэрийн хүсэлт дээр тулгуурлан албадан эмчлэх нөхцөл үүсдэг байна. Жилд 290-ээс 1000 орчим хүнийг албадан эмчилгээнд хамруулдаг бөгөөд сүүлийн 6 жилийн дунджаас харахад эмчлүүлэгчдийн 30.7% нь давтан эмчилгээнд хамрагдсан байна. Эдгээр хүмүүсийг захиргааны журмаар албадан эмчлэх, албадан хөдөлмөр хийлгэх тухай хууль 2000 онд батлагдсанаас хойш дөрвөн удаа нэмэлт өөрчлөлт оржээ. Өнөөдөр хууль зүйн үндэсний хүрээлэнд энэхүү хуулийн төслийн шинэчилсэн найруулгын хэлэлцүүлэг боллоо. Уг хэлэлцүүлэгт хууль зүй дотоод хэргийн яамны төлөөлөл, албадан эмчлэх газрын албан хаагчид, цагдаагийн ерөнхий газар болон сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн төлөөллүүд оролцож уг хуулийн талаарх санал шүүмжлэлээ солилцсон юм. Шинэ хуулиар албадан хөдөлмөр хийлгэх гэсэн заалтыг хасан, согтуурах, мансуурах донтой хүнийг захиргааны журмаар албадан эмчлэх тухай хэмээн өөрчилж, хэрэгжүүлэх чиг үүргийг нь харгалзан албадан эмчлэх, хөдөлмөр хийлгэх газар гэснийг төсөлд албадан эмчлэх эмнэлэг хэмээн нэрлэжээ. Мөн хуулийн шинэчлэлд албадан эмчлэх хүсэлтийг ар гэрээс нь гадна харьяа газрынхан цагдаагийн ажилтан гаргах эрхтэйг тусгаж байгаа аж. Ингэснээр гэр бүл болон орчин тойрондоо аюултай нөхцөл байдал үүсгэчхээд сайн дурын үндсэн дээр албадан эмчлүүлэхгүй гэж үзвэл ар гэрийн болон цагдаагийн хүсэлтийн дагуу шүүхээр оруулаад шүүх тухайн хүнийг зайлшгүй албадан эмчлэх шаардлагатай гэж үзвэл эмчлэх асуудал яригдана. Түүнээс биш согтуурах, мансуурах донтой хүн сайн дурын үндсэн дээр эмчлүүлэх бүрэн бололцоотой хэмээн хэлэлцүүлгийн үеэр хууль зүй дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга Сайханзориг хэллээ. Мөн хэлэлцүүлэгт оролцсон албан хаагчдаас төрийн байгууллагуудын хоорондын уялдаа холбоо муу байдгаас ажил удааширч үр дүнгүй байдгийг онцолж үүнийг шийдвэрлэх тал дээр хуулийн төсөлд тодорхой тусгахыг сануулж байлаа.